4 сарын 1 байна. Сайхан өдөр болж байна. Өхөө энэ нарийн бичих юм бэ? Манай алтан цэгийг авчи. А сая байнга орж гараад идэх юм бэ? Олон шинэ. Оо, жоо барагтай байна. Олон шинэгийг авчи аа. Тэгвэл нэг сайхан өнөө орой нэг сайхан сууж вино ууж нэг стресс тайлъя. Яг. Аа ажил гэхээр хэцүү юм байна шүү дээ. За би яваад аяа бичих үү? Яах вэ? Дуусан уу? Цаашаа яагаад тэр хүн амьтны худлаа яриад яваад байгаа юм бэ чинь аа? А одон чингэд бодоод. За, яана одоо өнөшгүй байхаа яана. Та намайг хуурлав аа. Одоо энийг Дууцаа ороод ир. За тэгэхээр одон чимгээ таны өнөөдөр даргын өрөөнд дуудсан шалтгаан болохоор манай байгууллагын хэд удирдлагын хэдэн улсууд өнөө орой нэг сууж нэг зоог барих гэж байгаа. Тэрэн дээр одоо таныг урьж байгаа. Манай байгуулагч нь манай байгууллагын нягтлан Баттулга бол одоо анх таныг харсан өдрөөсөө л танд дурласан юм байна. Тийм ээ, танд дурласан юм байна. Танд хайртай болсон юм байна. Тэгээ тантай сууя гэж бодож тэгээ өөрөө хэлж чадахгүй байна. Энэ асуудлаар л өнөөдөр ярих гэж байна. Уучлаарай дарга, ийм нарийн асуудлаа өөрөө ярьж болохгүй байгаа юм байна. Болохгүй бол өөрөө хэлэхээс санаа зовоод байна. Тэгээ ийм учраас өнөөдөр таныг суугаач ээ гэж урьж байна, гуйж байна. Энэ асуудлаар л хоёр амьдралын цаашдын чинь амьдралыг бодож штэ чинь аа. Та яаж хэлэх чинь? Би одоо бодох л хэрэгтэй болов уу гэж бодож байна л даа. Хэлцээ. Ерөнхийдөө орой суу минь гэдэг мэдчих байгаа. Чи зүгээр суугуулж асуу мэдв. Суу. Өөрөө хэлж чаддаггүй. Бас ийм амархан шийдчихэж болохгүй байна. Би ээж ааваасаа асуумаар байна. Болох юм. Би бол ээж аавын мэдлээс аль хэзээ гарцсан шүү дээ. Суулаа суулаа боллоо боллоо. Миний хувьд бол тийм биш байж болохгүй яах вэ? Энэ бас амьдралын нарийн асуудлыг тал бүрээс нь их сайн бодож ич шийдэх хэрэгтэй болов уу гэж бодож байна. Найз нөхдөдтэйгөө ч зөвлөе. Бас энэ чинь таарч тохирох инээ тэрээгээр олон нарийн асуудлууд байна. Би ер нь бодож ич танд хариугаа хэлье. Сүртэй. Юу чи? Тийм мэдээдсэн юм. Их тийм хүмүүжилтэй, их тийм ухамсартай их сайхан хүн гэж ээж аавтайгаа зөвлөе. Баг нэр төлөгч нар очих юм хаа. Амьдралын нарийн асуудал гэж шүү. Асууж асууна гинөө. Тэр магадгүй өөрөө бас тэгж бодож байгаа юм тийм биз дээ. Би яаж мэд. За аа жор. За бас юм яа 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 яа. Даргаа эхнэр чинь ирчих. За өглөөнийхөө ахин энэ өглөөнийхөө юм ерөөс ахин араа. Өглөө яасан гэж дарга эхнэр чинь ирлээ. Цэцэг маа ирлээ. Энэ хоёр бүрмэлдлээ. Чи одоо ба оруулах уу? Чадах юм бол оруулж. Оруулаад цэцэг наадаас мөргөлдүүлж. Наадаас мөргөлдүүлж. Өглөө тэгж асан. Өдөр хамаараа. Цэцэг маа юу? Цэцэг маа хаяа гэнэ. Оо. Эй, манай эхнэр цэцэг маа мөргөлдүүлж. Юу юм бэ? Чи? Юу? Я, ой. Ой, нэрээ. Цэцэг маа гоё юу гэнэ? Ямар миний цэцэг маа юу? Миний цэцэг маа шүү. Чи цэцэг маа яасан чи? Яасан? Тагтаг маа чи. Тан шиг эхнэртэй хүн чүнэ яаж юм? Тэр дүнцээ яа чи? Чи багтаг маа чи. Цэцэг маа яг чи. Угаагаад. Юу гэдэг байна ононгой? Хэвнэ тэр цэцэг маа чи? Аль хэлээд Над надад чи бидний худлаар нийлж хуйлаад аль хэлээд хэн тэр чи? Энэ энэ цэцэг маа миний цэцэг маа чиний цэцэг маа бид бүгдээ. Нүг худлаа маяг тоолоод байгаа. Хэд хоёроо тоолсон аль? Чамайг ийшээ чи мэдсэн юм аа. Үгүй чи вэ Солонгос цэцэг маа биш. Ям Хэд яасан бэ чи? Би энэ Хэмэт чи чамайг ингэж асуу би. Яа одоо. Яа. Миний цэцэг маг яасан чи? Яа? Өөрийн гэсэн жаал чуул юм аваад ирлээ. Аа, ийм их юмтай суух юм уу? Ийм их юмтай суух юм уу? Нэг их юм биш ээ. Юм ганц хоёр гутал мутал тэгээд. Аа, гадаа дулаан болсон халууцахгүй юу? Үгүй ээ. Явандаа би бүх юмаа бөөгнүүлнэ. Гадна шив. Уучлаарай, би энэ өдөр ингэж суух юм биш ээ. Бүгд ингэж суух юм биш ээ. Өнөө орой сууж хоорондоо юм ярьж жоохон вино уух, зүүд суугаад эргээд тарах юм байхгүй, уучлаарай. Тоглосон юм аа 4 сарын 1. 4 сарын 1. Би ч гэсэн тоглосон юм аа. Юу, би энэ ажил дээр нөгөө юу лээ нөгөө дасгал хийж байгаа. Тэгээ энд кит мит биеийн тамирын хувцас гээд тийм юмнууд байгаа л даа. За би явж дасгалаа хийе дөө. Зүгээр Байж байгаа. Уучлаарай, би гэж нэг эргүй юм. За би явъя. Зүгээр. Юу та. Зүгээр битгий санаа зов, би энэ цэргийн тоглоомыг ойлгоно. Өнөөдөр бол би өөрийн чинь харсан цагаас хойш хэлье гэж бодож байгаа. Хэлж чадахгүй байсаар байгаа. Өдөр ирчлээ л дээ. Махлаа ирээ. Үгүй энэ удаа ёстой харин ч бүр дарга харин их зөө юм руу. Өнөөдөр ер нь 4 сарын 1 надад дандаа их жаргал алхам юм аа. Би 4 сарын 1-нд анх сургуулиа төгсөж диплом авч ирсэн. 4 сарын 1-нд энд ажилд орсон. 4 сарын 1-нд анх чамайг хараад. Гэтэл өнөөдөр эргээд 4 сарын 1. Би ч гэсэн ээж аавтайгаа зөвлөе. Найз нөхөдтэйгөө чарий. Гандан гарц нэг оръё. Хайр тохирох. Ганц хоёр хувцсаа ч дөхүүлье. Энэ цэцэг хатцсан билээ. Усан тийвэл яадаг вэ? Усан тийвэл сэргэлэн.